1966 онд хөгжим бүжгийн дунд сургуулийг морин хуурч ардын жүжигчин төрийн шагналтай жамингийн шавьар гоцол морин хуурч хөгжимчнөр төгсөж байсан юм а. Энэ одоо эдгүүгээс бараг 40 жилийн өмн юм байна. Тэгэхлээр зэрэг би бол юуны төрөнд одоо ардын жүжигчин, ардын хуурч жим багштай үргэлж талархаж баярлж явдгаа. Мөн энэ дашрамд илэрхийлмээр байна. 1963 оноос анхныхаа дууг төрв бүтээсэн байх юм. За энэ нь бол бас нэг учир шалтгаантай амьдралын одоо бас хагцал зовлон үзэж өөрийнхөө одоо хайртай эхийг алдаж ихтэн зориулж ихэн одоо үргэлж дурсаж байхын тулд яваа хулангаан шүлгийг ном сэтгүүл дээрээс олсон байгаа юм. Тэгээд энэндээ одоо анхудаа алхаж байгаа хүүгээ их нь ар өрөөс нь дэмжихийг үзээд ээжигэн би зүүрлэнхэн сандагдаа гэдэг энэ агуу их мөрөнд ая тохируулан хийснээр миний анхны дуу гарч энийг өөр радиогоор тэр үед миний дараачийн ангид байсан дуучин гэрэл тодтой бид нэр мөн сурагч байж радиод одоо бичүүлж радио тэрнийг маань хүлээж авч цацснаар анхны одоо дуу бүтээх хөгжмөн бүтээх их урам зоригийг минь өрнүүлж цаашдынх нь одоо хөгжмийн одоо бүтээлийн замд мань энэ хөтлөн орулсан байхаа гэж бодож байгаа. Дараагаар л одоо Монгол Улсын үзэсгэлэн Бархийн голын ус сэрүүн сарнд нэгдэлж төмнөө дуулий одоо тэрийн дараагийн жил 64 оноос бол одоо энэ дуун дуртай болвоо сайн байна уу Сочи гихмитийн одоо халахын сайхан хүүхнүүд гихмитийн энэ дуунууд бол ингээд хүүхэд насанд мөн төрж гарч байсан байна. Хөгийн дуунууд нэг онцлог тал нь бол хүнд их амархан хөрдөг. Одоо тэр зэсгчнээ хүслэн хайрыг анхны хайрын дуу тэр янзаг тэр алсаас дуусан дуу. Энэ одоо сайхан одоо манай дууны урлагт бол нөх одоо том байр эзлэх ийм сайхан уран бүтээлчтэй залуу ингэж 60 оны дундуур орж ирсэн. 69 онд шалгалт дөгж нэлээд хэдэн хүмүүстэй адс тохиогоод би Болгарын хөгжмөдөд сургуулийн Софийн консерваторт одоо хөгжмийн зохиолч ангид явж суралцсан. Дипломныхаа ажлыг бичиж сургуулаа бүрэн дүүрэн хамгаалсан жил маань 1978 онд симфон вариац хийл оркестр симфон оркестр зориулсан нэгдүгээр концертоо бичсэн. Энэ концертыг тэнцээ Болгарын хөгжимчин, Болгарын удирдаач Димитр Неновын удирдлагаар Софигийн радиогийн хөгжим их танхимд тоглосон. Дараа нь Иван Вазовын театрт тоглосон байна. За ингээд диплом амжилтаа хамгаалж ирээд энэ чинь мөн буцаад хөгжим бүжгийнхэн сургуульд багшаар үлдсэн, ажилласан. За энэ хугацаанаасаа бол харин гарцаагүй буцаж одоо нийтийн дуу одоо хийх
шаардлагатай болж эхэлсэн. Сочи их наадам сайн байна уу Сочи гэдэг алтан хоёгийг дуудаулж би тусгай шагналыг уртжээсэн. Энэ бол миний хувьд мартагдшгүй хамгийн баярт би яагаад гэвэл одоо олон улсын тайзан дээр анхудаа гарч байгаа ийм оюутан эмэгтэй байсан. Тэгээ би тэрнийг их баярлж авдаг. Тийм учраас алтан хоёгийн тухай болнад хамгийн сайн сайхан дуртагл байдаг юм. Бас 91 82 оноос миний дуунуудын уран бүтээл иргэд сэргэж эхэлсэн. Би ийм учраас дууныхаа бүтээлийг бол ингэж 60-ад оноос 70 он хүртэлх 80-ад оноос гэж ингэж хуваадаг юм. Тэгэд энэ 80 оноос бол 80 оноос 80-ад оноос бол ямар дуунууд гарсан гэхлээр зэрэг за тэгвэл дууныхаа бүтээлд иргэж орох юм байна гээл одоо унган хайр амьдралын анхны хонх янзаг та манай гаргийн залуус гэх мэт одоо залуусын одоо тухайн үедээ хийт болж исэн. Дуу эдгээр дуунууд бол ер нь гарсан дороо л одоо тэр оныхоо тухайн үед бол тэгж хийт дуу, ийм дуу одоо шалгал тэргүүний дуу, оны шилдэг дуу гэж шалгаруулдаггүй гэж л дээ. Ер нь тухайн үедээ л бол ерөөсөө гарсан дараад л 2-3 жил ерөөсөө хүний хүмүүсийн залуусын дуун дуртай хэм бүхний амнаас гардаггүй ингэж хийт болдог дуунууд болж исэн л дээ. Манай хөгжмийн залуу зохиолчдын үеийн дотроос хөгжмийн зохиолч Алтан Хоёг бол нэгэн дээгүүр орох ийм одоо уран бүтээлчийн нэгэ гэж би ингэж үнэлж байдгийг. Манай хөгжмийн зохиолчд цөөхөн байгаа учраас юм юмд одоо хийж уран бүтээлээ тоовч үзэх хэрэгтэй. Кинонд, театрт, телевиз, радиод одоо олон талаарвал уран бүтээлээ ингэж тэлж үзэх хэрэгтэй. Энэ ч бас хөгжмийн зохиолчд бол муугүй. Яагаад гэвэл торшлого чинь олон талд өөрийнхөө сэдвгнүүд сэдвийг өргөжүүлнэ. Энэ тал дээр цааштай хийх уран бүтээлд бол томоохон уран бүтээлд бол энэ их торшлого хөрөмтлөгддөг юм ястай. Тийм учраас Алтан Хоёгийн энэ хөгжмийн олон төрлөөр бичиж байгаа үдэж байгаа явдлууд над их таашаалтай энэ өөрт нь хэрэгцээтэй гэж ингэж би боддөг юм. Нийт нэг 300 гаруй
дууны бүтээл бичсэн байгаа. Энэ маань бол гэхдээ хуваагдана л да. Нийтийн дууны дуулаачийн уран бүтээл зөриүүлсэн бүтээл, хоор, одоо ансамбл, чуулгад зориулсан бүтээлүүд гэх юм бол. За үүний хажуугаар бол миний хөгжим бүтээлүүд бол зогсоогүй. Одоо 20-р тооны 20 гаруй хэмжээний уран сайхан баримтат киноны хөгжмүүдийг хийсэн байгаа юм. За улсын драмын Эрдмийн Академик театр тоглогдсон жүжигин бол одоо бараг 60% нь орчим миний хөгжим байгаа. Тэрэл буцах хайг унган хайр будамшуу Буэнос Айресаас тэмдэглэсэн хөтлөл билүү. Алтан түлхүүр гэх мэт. Ингээд радио телевизийн хүүхдийн дуунууд гээд ингээд хөгжим ийм дууны бүтээлүүдийг л хийсэн. Дан хөгжмийн бүтээлүүд бол ер нь би бол их камерны хөгжимдөө яг нь тэр тал руугаа. Камерны хөгжмийн бол бүтээлүүд квартет номер 1 2-ыгаа хэлээ, доминорын, бибмол мажорын. За хийлийн чуулга, за үндэсний морин хуурын чуулга зориулсан нэлээд хэмжээний бүтээлүүдүүд төрөвсөн байх юм. А төгөлдөр хуур, симфон оркестр зориулсан 2-ын зэрэг, 1 нь хүүхдийн. За 2 нь 3-ын зэрэг юм байна. 2-ын зэрэг одоо концертийг бичсэн байна. За мөн хийл оркестрт зориулсан рондо бичсэн байна. Ер нь ингээд тайлгамдах юм бол хөгжмийн бүтээлүүд маань нэлээд хэмжээнийг амарч чадсан байна. Ансарч ансарт хийн цагт миндэх Энэ бол 60-а дунд эстрадын одоо дууны чиглэлийг манайд үндсэндээ анх удаа нээсэн хүмүүсийн нэг нь бол Алтан Хоёр юм.
бидний нас ойролцоо боловч намайг ноот мэдэхгүй байхад энэ хүн дууган зохиож ирсэн. Олон дуунуудаас нь одоо бидний үеийнх нь суралцсан. Бидний одоо уран бүтээлийн хувьд бол ахмад үе гэж одоо хэлэх гүн үндэстэй юм байгаа юм. Алтан хуй бол даан ч гэх юм. Одоо энд бол бид одоо сайхан тархаас жаргал. Үнэхээр гавьяастай хүн, үнэхээр сайн хөгжимч хүн, их сайн морин гуурч хүн. Тийм учраас бол аялгаун бол үнэхээр өөгөө болдог. Хин ямар одоо чиглэлд авьяасан зориулж чадна уу? Түүнийг хэрэг хэмжээгээр илэрхийлж чадна уу? Түүгээр л хөгжмийн зохиолчийн одоо хүний хэрэг бүтгэн төр. Би бол алтан хуйгийн хэрэг бүтэж байна гэж ойлгож байна. За энэ онд одоо хөгжмийн зохиолчд маань бол ер нь CD-ний талаар нэг дурсахад хөгжмийн зохиолч хүн бол одоо охондоо ингээд тэр CD цомог гэдэг одоо энэ зүйлийг бол тэгж шийлгчих одоо чадал тэнхээ бэл бинчин бол муутай л да бид бол. Тэгэд энийг одоо хийлгийа. Ямар ч гэсэн дууныхаа цомгуудаас эхэлъя гэдэг ийм санаа төрсөн. Энэ санаагаа 2-3 газар ярьсан. За энийг бол Мичид Хойлдинг студийн хүн бол одоо их нааштайгаар дэмжин авч бид нэр туслая, дэмжиж таны одоо дууны цомгуудыг гаргая гэсэн. Эхний цомог манд гарахад бол 20 дуутай гарсан. А ер нь дараагийнх нь одоо энэ 5 сарын дундуур гарна. За 3 дахь нь бол 6 сараар багтаагаад гаргая гэж байгаа. За энд бол тэгтээ дандаа нийтийн дууг л багтааж байгаа юм. Энэ анхныхаа цомгийг бол би дуун дуртай болов гэж нэрлсэн. Хүмүүс одоо спонсоруд маань тим нэр өгөө гэсэн. Учир нь энэ дуу 1964 оны 8 сард бичигдсэн дуу. Тэгээд одоо 2004 онд ингээд 40 жил нь болж тохиож байгаа учраас бид нэр дуун дуртай болвоо гэж нэрлэе. Энэ цомогндоо тэгээ 20 дуу багтаая гэсэн. За энүүндээ зориулж энэ 4-р сарын сүүлчээр юм уу 5-р сарын ихээр одоо Монголын л одоо бүх одоо эстрадын рок pop одоо дуучдын одоо шилдэг дуучид Монголын нийтийн дууны нэртэй маасчрууд бүгд оролцох хүрэлгээ авсан байгаа. Бүгд оролцсон гэдэг бүгд энэ дуудаа их туртаа оролцсон гэдэг саналаа эрэлцсэн байгаа. Өөрснөө миний дуунуудаас бүгд сонгогдсон байгаа. Хамтлагууд бол бараг бүгд. Залуу хамтлагууд огт би нэрийг мэдэхгүй хамтлагууд хүртэл одоо энэ дуунд оролцсон, энэ концертэнд оролцсон. Энийгээ тэмдэглэж дуун дуртай болвоо дууныхаа 40 жилийн ог тэмдэглэж нэг ийм концерт хийх. Түмэндээ дуун дуртай ард түмэндээ тайлагнах юм. Нэг санаа байна. Энэ маань биелэх хаа гэж үуч. Үүний дараагаар Морин хуурын чуулга дэрсэн Монгол аялгуу гэдэг одоо хүний алжаалыг тайлахад зориулагдсан гэх юм уу? Одоо тийм юу их баруун болон энэ Азийн орнуудад хөгжилтэй Япон гэх мэт орнд стрессээ тайлж тийм одоо нэг тачигнсан одоо хүнд хөгжмүүдийг биш рок одоо хард рок одоо эднэрээс нэлээд татгалзаж эхэлж байна. Аялдгуугаараа одоо хүний алжаалыг тайлах стрессийг тайлах одоо ийм хөгжмөд их өгүүлдэг болж хүмүүс маань. Тэгээ энэ нь зориулж одоо хөгжмийн CD маань эхэлнэ. За эхлээд дан хөгжмийн бүтээлүүдэд бичиж дуусгасны дараа Монгол аялдгуу 1 2 3 гэсэн CD маань гарах байх гэж байна. Одоохондоо бол энэ бол миний мөрөөдөл явж байна. Энэ оны ер нь 10 сар 11 сар гэхэд бол хөгжмийн бүтээлүүд маань ингээ гарчвал миний мөрөөдөл биелэн олож та бүхэндээ барих нэг том бэлэг болно гэж би бодож байна. Өвчин бүжгийн коллежийн сурагч хөө анхны дугаа ээждээ зориулсан зохиож улмаар Монголын хөгжмийн ертөнцид эстрадын химэх айзам химнэл өөрийн гэсэн өнг төрх авьяас билгээрэ төрөн орж ирсэн саяхан митологч 40-од жил өнгөрчээ. Монголын өндөр мөрөгжлийн цөөхөн хөгжмийн зохиолчдын нэг урлагийн авьяас үтгэлтэн түүний зохиосон дуу хөгжмийг мэдхгүй хүн ховорхоо. Гаадангийн алтан хуйх өнөөдөр Монголын хөгжмийн урлагийн аялгуут өргөөний хоймөрт залрагстын нэгэн болж Монголын хөгжмийн зохиолчдын холбоо химэх их айлыг эргүүлж явна. Бүтээл төрүүлээ ард түмэндээ дээжлэн хүргэх болон цаашдын ажил амьдрал уран бүтээлтэн амжилтыг өрөн нэвтрүүлгээ өндөрлөё.